For Life Mongol төлөөлж байна. Алтан дэлхий даяар амьдрал өөрчлөгдөж байна. Өрөөрийн гэр бүлийн төлөө өөрчлөлт хийх цаг нь болжээ. Бид хамтдаа манлайлаад бибисийн төлөө бүхнийг бүтээж бапих согсно. Сайн үнсэн аян байна, уламжлал ёсоороо үргэлжлэж байна. Энэ оны хувьд бид нар он гарсаар ахмадуудаа тусламжийн гараа сунгасан тийм ээ. Одоо яг энэ хаврын цагтаа тохиолдуулан уламжлал ёсоор жил болгон мод тарьдаг. Тэгээ энэ модыг тарих энэ сайн үнсэн аяныг өнөөдөр Сонгоны ахмад дүүргийн 156 дугаар цэцэрлэг дээр хэдүүлээ хийж гүйцэтгэлээ. Тийм учраас би та бүхэндээ юуны өмнө эхлээд өөрийнхөө өмнөөс зүгээс болон одоо нарахуу спонсорчийн өмнөөс амийнх бодо компани өмнөөс энэ сайн үйлсийн аянд сайн дураараа хандваа өргөж өнөөдрийн энэ арга жил хүрэлцэн ирсэн та бүхэндээ чин сэтгэлээсээ баярлж байгаагаа илэрхийлмээр байна. Өрөм зоригтой алхацгаа Итгэл найдвар хүсэл мөрөөдөөр Энэ бол бидний For Life Хамсдаа амьдралыг бүтээцэр хүмүүсээ Хамсдаа оянлог байр Бахтам сайхан амьдралын төлөө For Life дээр хам Хамсдаа амьдралыг бүтээцэр хүмүүсээ Хамсдаа оянлог байр life.